За Улаанбаатар City баг энэ өдрөдлийн өмнө солилцоо найманд лигийн төлөө бол баав. Их Эрдэнэ. За Э Тэмүүлэн, Башира Чикара, Тамураньо. Шүд ихсэн Жамбал баав энэ Эрдэнэ намсраа. Цингүү ингээд залуу тоглолчдыг болоод ус авсан. За энэ Эрдэнэ бас тоглоонд намсраагийн амт. За мөн Мөнхөрдөн гээд Монголд ирээд шинэ хоёр тоглолтод бол тун сайн тоглосон. За ингээд Улаанбаатар City багийнхан мөнгөний тоглолтод орууснаар. За мөнхөрдөн Нио Тамурагийн хувьд Японы Сагамихара гэдэг клубын 21 хүртэлх насны залуучуудын багт харьяалалтай байна. Тэгэхээр энэ үдрээс эхлэн Улаанбаатар City багийн нэр нэгдсэн 21 настай. За хамгаалагч Ачаа гаргасан шүү. Хавдугасууд Согасава Такая Мукуяма Юма гэдэг. Хоёр тухайн дээр нэг тодорхойсон байна. Мөлөн хаан тоглож байгаа. Би үчний тоглолт замж. Зөвхөн оноо шууд тасгаан дээр чиг тоглож байгаа тийм. За, Чикара Шахат хоёр тас шахаа бүгд очив. Тайвгүй нар. Тэ. Спорт дөрөв жилийн гэрээг удаан багшлах бол байгуулсан. Хам бол ажиллаж байгаа сайн бичлэг дээр хараж байгаа. Тэгэхээр тасгаад очихаар мөн шахаа баг болон хорхон гүдэр тоглож байгаа. Маш хэрэгтэй тийм. Энэ 8 болсон боловч. Юу үү тийм их басна тийм өндөр түвшинд тоглож байсан. SP Factors за Athletic 200 BC гэдэгтэй л юм. Тийм ерөнхий заавал усааж болохоор яг л 16-ын гадаа очихлаас тийм ээ. 16 дотор байсан бол бас арай амттай гэсэн. За 50 хүү талбай дээр Улаанбаатар City байгаа солилцоо. За 1997 онд төрсөн юм шүү. За Чикараг би ярьж байсан нөгөө бөмбөг хуваарлал талбайн төвөөс тоглоо бүтээдэг. Тахгүй байж байгаа зүгээр шиг нөлөө гаргаж байгаа хаа. За дамжуулалт бас эвгүй орж ирсэн. Хамгаалагч нар мөрөө гаргалаа. Чикара шууд 16 руу давуулаад таялаа. Гой орж ирсэн дээ. Дахиад бүхэн болж байна. Удаагүй. Багасчихсан дээ. Амунгэд эмэгтэй гадаа талбайн багийг бүрдүүлээд Нио бүмгэ тасарсан сөрөг төвтөнд яв. Уса Чикара хаад очруугаад тэгтээ ороод болоо авчих юм бий. Тот нь орчуул. Гол алдахгүй байна. Тэгэхээр гол үзсэн. Аа тийм хоолойн тоглогчдод бүр хэдөө. Нэгдүгээр лигийн тэмцээнээс орж ирсэн бүрхүүн хандсан байгаа юм шиг байна. Хоёрдугаар тоглогч Сугасава Такаягийн хувьд бол одоогоор суугаад бөмбөнд хүр чаалгаруу зөвхөж боломж олгож байна. Гол зогсон. Ялч юм бол багийн бүсэд тоглогч байна. Алаа. За Чикарагийн булгийн цохолт шууд орж ирсэн. Хаалгах чатгаад. За энд бол маш хэрэгтэй бүгэ салгачудаа л гэж харж байна. За урагшаа явцсан бол чадахгүй бол аагаад байна те. Бүсэн тоглолт нөрөд нэг аа. Аруу болон болцсон баха. За сая дамжуулалт толс. За тэр бүгэнд түрүүлээ өрөлдөр саалгах чуурга татлаа. Намсрагийн хөлийн урдыг үзэхүүн баруун чигүүрт алгаа. За өнөөдөр намсраа баруун чигүүрт зэтгэв байгаа учраас Оюнбаатар бас төдийлөн тоглоход орохгүй байна шүү дээ, тийм ээ. Оюнбаатар хамгаалалт нь маш сайн ажиллаж байна. Ер нь энэ хаалгач бүгдийг чөлөөлөх гэж байна. Ингээд хүчээ дээд зэгтэн тоглож гаргаж байгаа хэрэг тийм ээ. Тэгэхээр за Чикара бүгд мундир ирсэн. Ячкара дамжуулт өгсөн. Хамгаалагч бүмгийн хатууллаа. Баатараа цохих боломжтой. Ямар гоё хаалт вэ? Баатар Сити клуб. Арай л бүмгийн юм шиж тоглолоо гэдэг. Хооны ярьцаа бол тэгдэг байна. За ингээд 2 дугаарын тоглолт эхэл. Ховдоос 5 дугаарта хамгаалагч юм баярыг болон за багийн хаалгач төгөлтөрн дараа басан. Өөр юм. За тун зохиолхааны үеэр Шэнүү Вайт бол юу гэдэг вэ? Бүхий баг. Нисэн гошоо тасалдаг чинь дуудаад хэвээр үү. Өөрсдөө хэр бас хүү гараад ирэх юм бэ?
тий. Тэгээ хоёр багийн а юм чи гараад очсон юм даа. Баярлалаа л даа яг. За яаж өгсөн? Ий мөхөрд нь онтацсан. Чикара! Хүчтэй цогцтой хамгаалагч. Хаагаад гаргасан. Дахиад араа! Гол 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 гол! Улаанбаатар City клубээс 50 хүү! Тоглолтын дараа хэвчээн нэг болгож гаргаж байна. За тоглолтын эхний үед солилцоогоор өнөө тамирчны үед 1-р хийх бас хоорондоо олон удаа очив. Энэ үед ч юмсыг болсон. Энэ хоёр их голтой. Энэ үеиг нь бас арай сул гурван багтай. Бодоор. Гараад ирсэн дээ. Тэр тоглож уурсан. За чикара олж үзсэн. Нуулахгүй бай. Хатам хотын багийн баруун зүг. Исаа тоо. Арай бүгд хүмүүс ч юм. Тэгээд дэмжлэг дэвтлэгт том доош. Тэгээд багийн бүлгийн тэр ер нь яаж тоглох вэ тийм юм уу хоёр хүмүүс юм уу ээ хүмүүс юм уу маш баатар хүмүүс чи гот дээр утаа хоёр дэг боллоо за хоёр дэг болсон ч гэсэн Улаанбаатар Ситигийн тоглоо цааш дахиад өдөр хоёр дэг хайцаа тоглох гэж байна гэсэн чикара за өнөөдөр бас талбай жанжинд байла да чикара наа Араас чикара! Хаалга чи ээлж нэгэн гоё алт байлаа. Тоглолтын эхний үед бас маш их оо саалт хийж байсан. Энэ удаад чикарагийн маш хүчтэй оновчтой цохилтыг бас хааж байна. За өнөөдөр Ситигийн тоглогчид одоо хідэн чуда хөндлөвч ончом доо. 3 дахь нь уу? Тэ мэ? Бүгд төр хүрээл гараад байна. Яа. 3 дахь удаага хөндлөвч онлоо. Хамгийн шиг зүгт байж тээ. Асуух штеп. Яагаад нэг юм гээд дасгаж. Төлөгчийн зааварлах л та тий. За чигээр хоёр төлөгчийн болоос гараад ирсэн. Хүбэ! Нимдэ! Шэндэн райт, шэндэн райт. За голын сэлгээ байжээ. Тоглолтын тооны хайрцаа 3-ыг болсоо. За хаалгач Кинечи асуужуулагч Кинечи яцугаашаа бас голын сэлгээ хийж чадлаа. Сэтгүүлчтэй бол сэлгээр орчсон болж гол оруулах гэдэг бас ингэж хүчтэй байдаг. За сайн дээр жигүүрт ихэрд нь голын боломж гой өсгсөн шонгоо соогоо гараад ирсэн. За 3 удаа хөндлөвч онлогоо бид ирдэж. Энэ удаад бас шон онсон бат ашигтайгаар хэрэглээ тийм ээ. Олон авар нэгэндээ гэдэг чинь тийм ээ. Энд дэр Нимбаяр баг зэрэг болчихсон шүү дээ. Дугасава ховдгийн одоо энэ жилийн үндэсний дээдлэг гэж төвчөнд ихнийг оолыг оруулаа. Үнэхээр сайхан тоглолт болтой өсгчтэй. Хавд бас таах хүмүүс баярлаа. Масаагийн сонголтод тоглолт өсгч таах хүмүүс